Эрх үүргийн ялгаа. Өлсөөд байгаа юм болов? Яагаад шүн дүнд ингээд уйлаад байд юм бэ? Өлсөөгүй баха. Сэрх болгонд л хөхөө хөхөж байгаа шүү дээ. Ингээд тэгвэл одоо өвдчихсэн юм болов? Харнээ. Юу харнаа гэжтэй. Өдөр чинь гэртээ өнждгийм байж. Гэхдээ яахаара хөхөд өвдгэж байд юм бэ? Гэрээ жолигтой зэвэлдгүй хүн чинь энэ биелийн чинийхэн хүүгээ одоо эрүүл ойлгож болно доо. Ха? Юу гэсэн үг юм бэ энэ чинь? Би байдгаараа л хичээж ин штэ. Гэрийн бүх ажлыг амжуулах чи тийм амар гэж бодоо юу? За миний өвт битээ үлэр. Би үнэхээр ядарч ин за. Ёо. Гэхдээ тэгээд намайг ядардгүй гэж бодоод байгаа юм уу? Энэ хэдэн амийг хэн тэжээж байгаа вүлээ дэ? Олсон хэд хаанаач хүрхгүй илүү цагаар ажиллаж байгааг чи мэдчихэж байгаа үст дэ? Чи одоо битээ хашгичаад байгаа ч тий. Хүүхдүүд сэрэлэн штэ. Би бүгдийнхэн төлөө ажиллаж байхад хэн ч намайг ойлгохгүй байгаа үст дэ? За миний хүүхдүүд битээ үлэр. Яаси за миний хүүхдүүд битээ үлэр. Яаши миний хүүхдүүдийг яаван сэрэгэ хийчихв нү. За битээ үлэр. Би ч гэсэн ажиллаж мөнгө олж чадна ш. За. Гэхдээ чамшиг л ингэж бүгдэхгүй бах за. Маргааш нь зэрэн чи өөрөө хүүхдүүдэд хараарай. Би ажилдаа орно. Чаддгийм бол ихгүй юу? Чи бид хоёрын хэн нэгийг нь муулах байх та. Хууль зүй, дотоод хэргийн яам, Азийн хөгжлийн банк, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг нээлттэй цонх хаяны эрх үүргийн ялгаа нэвтрүүлгийг сонсож байна. Хөдөлмөрийн хуваарь гэдэг бол хөдөө аж ахуй дээр нэг өөр, суурин газар нэг өөр байх хэрэгтэй. Тэгэхээр хэрвээ эхнэр нь сайн цалин олдог эсвэл боловсрал өндөр байх юм бол тэр гэр бүлийн орлого эхнэрээс амралтай байх юм бол эхнэр ажиллая гэд хөдөлмөрийн хуваараар нөхөр хүүхдэд хараад гэр бүл ахуйгаа анхаарах явах бүрэн боломжтой. Хамгийн гол нь гад жаргалтай амьдралын цаана юу яригдэж байгааг хэлэхээр айх айцгүй гачигдах зовлонгүй өөрийнхөө амьдралыг өөрсдөө шийдэж явах асуудал яригдэж байгаа. Тэгэхээр үүний цаана зүг болох мань юу юм гэхээр би уламжлалаараа ийм байсан гэхээс илүүтэйгээр гэр бүлээ сайн сайхан авч явахын тулд хэн маань юу хийх вэ гэдгийг л тохирч хаана хизээ яаж ажиллах вэ гэдгийг л үүрэг даалгавраа хоорондоо тохиролцоод амьдралаа залгуулаад аваад явна гэсэн үг. Өксүүлсэгүү гэр бүл гэдэг бол харьцалтын үндсэн дээр нэг олд суусан хоёр хүний амьдралыг л хилж байгаа. Тэгээ үүнийг нь гэрэлтээр баталгаажуулж болно эсвэл өөрсдөө хүсээд хамтдаа амьдраад эхэлсэн ч болно. Тэгэхээр тэр гэр бүлд харьцалтын үндсэн дээр хамтдаа амьдарч байгаа хоёр хүний хувьд бол нэг нэгнийгээ хүлэмж шүрх, нэг нэгнийгээ дэмжиж ажиллах асуудал энэ тэргүнд чухал байгаа. Тэгэхээр хүн ам өс бодлогын хүрээнд эмгтээчүүдийг илүү асрамжилсан, эмгтээчүүдийг илүү тэтгэх боломжтой хуулийн зөвлөлтүүд байсан. А орчин үед юу яригдэж байгааг хэлэхээр миний өмнө хэлсэнчлэн хөдөлмөрийн хуваарь өөрчлөлтөө тэмцэмэгц. Эрэгтэй хүмүүсийн хувьд ч гэсэндэ заримдаа их нарийн хооронд гэдэг юм уу, нэг бол ханий хооронд гэртээ суухыг шийдвэр гаргах боломж байгаад байна. Хэрвээ яг одоогийн манай хуулийг харах юм бол эрэгтэй хүн гэртээ суугаа хүүхд тарах юм бол ямар ч тэтгэмж авах боломж байхгүй. Тэр хүүхдийг хэн асарч байгаа юм бэ? Тэр гэр бүлийн аль ханьд хэдийхэн юу гэдэг ажил хэргийг дэмжиж гэртээ сууж байгаа юм бэ гэдгийг нь анхаарах чинь зөвхөн нэг хүүст битгий анхаарах чийл гэсэн хандлагыг тэр Скандинавын орнууд гаргаж ирж байгаа. Энэ бол шударгалтай. Хүүхэд өсгөх, хүүхэд хүмүүжүүлэх гэдэг бол ээж нарын дүрэн дээр өвдөг зүйл бол бишээ. Энэ гэр бүлийг зөв алхамаар зөв шийдэж явахын тулд гэр бүл бүгд л хүүхдийг тэжээнд тэтгэх, асран хамгаалах, хүмүүжүүлэхэд хувь нэмрээ оруулдаг байх хэрэгтэй. Тэгэхээр эмээ өвгийн нуруунд дээр биш, эгч дүүгийн нуруунд дээр биш, аав ээжийн тэргүүнд оройлж анхаарах хэрэгтэй маа. Үүн дээр хоёулаа тэнцүү үргэлжлэдэг юма гэдгийг л анхаарах хэрэгтэй. Хүний эрхийн шинжээч Болор Сайхантай ярилцлаа. Гэр бүлийн үл ойлголцол, эрх үүргийн ялгаанаас үүдсэн гэр бүлийн хүчирхийлэл түгээмэл байдаг. Эхнэр нөхрийн эрх үүргийг ялгаж зааглах нь гендерийн хэвшмэл ойлголт юм. Харилцан тохиролцож, ачааллаа эн тэнцүү хуваадаг байх нь гэр бүлийн гишүүн бүрийг амар тайван амьдрахад тусалдаг. Үл ойлголцлоос хүчирхийлэл үүсдгийг санаарай. Гэр бүлийн амьдралд ялагч гэж байдаггүй. Аз жаргалтай гэр бүлийг хамтдаа бүтээцгээе. Хууль зүй, дотоод хэргийн яам, Азийн хөгжлийн банк, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг нээлттэй цонх АИН, гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээллийг 107-102 утсанд хандаарай.